Энэ сонгуулийн саналын утсууд хэвлэгдсэн, орон нутгууд руу хүргэгдсэн. А сонгуулийг тоолох автомат машин хүргэгдсэн. А энэ хүргэгдэхүй аюулгүй байдлыг хангах хамгаалтын үүрэг үүсгэж байгаа. За саналын утас, санал тоолох машины одоо эсхийн ороод төр оцсон. Үүний аюулгүй байдлыг 24 цагаар бид нар хамгаалтын үүрэг үүсгэж байгаа. А энэ хоёрын сонгуулийн энэ одоо өдрүүдэд бид нар сонгуулийн санал авах байрны аюулгүй байдлыг хангах гадна хамгаалтын үүргийг гүйцэтгэдэг. Тухайн санал ураах өдөр одоо сонгогчид санал өгөх тухайн үед ямар нэгэн одоо маргаан дэгдэх гэдэг юм уу? Дэг журам алдагдах энэ зүйл төр бид нар хэвчлэн хамгаалттай ажилла. Бусдаар бол одоо энэ сонгуулийн зөрчилтөй холбоотой хуулийн сонгуулийн тухай хуулийн дээр байгаа, зөрчлийн тухай хуулийн дээр байгаа сонгуулийн үйл ажиллагаа зөрчилтөй холбоотой асуудлууд дээр холбогдох шалгалтуудыг хийв. За энэ дээр бол тагнуул цагдаагийн байгууллагууд гүйцэтгэх хариуцах үүрэг чиг үүргийг оноогоо төгссөн байна. Тэгээд энэ дээр бол бид нар холбогдох хуулийн хүрээнд гомдол мэдээлэл үүлээ авч шалгалтын ажиллагааг явуулна. За тухайн одоо хуурамч мэдээлэлтэй тэмцэх нэг ч гэж бас энийг буруугаар ойлгоод байгаа маа. Юуг энэ кибер гэмт хэрэгтэй тэмцэх хилтэст байгуулагдсан. Энэ цахим орчинд гэмт хэргийн шинжтэй үйлдэгдэж байгаа гэмт хэргийн мэдээллийг олж илрүүлэх урсан сэргийлэх ийм шиг үүрэгтэй байгуулга. Тэгээ энэ чиглэлээр бол цагдаагийн байгуулга ажиллаж байна. Энэ дэр одоо ганц гоцын сонгуул энэ төр гэдэг ахгүй одоо хууль бус одоо биеийн үйлдэл зохион байгуулах, садар самуус урчлах, хуулиар хориглосон эзүүл худалдаалах, бусдыг залилах, мөрөөдө тоглоом зохион байгуулах гэх мэт гэмт хэрэгүүдийг илрүүлэх чиглэлээр ажиллаж байгаа. За одоо тэр холбогдох бичлэг энэ зүйл холбоотой энэ гэмт хэргийн шинжтэй мэдээлэл гарсан. Энийг бол холбогдох байгуулттай хамтраад ингэ шалгаал яв. Энэ бол одоо цахим орчинд нийтлэгдсэн гэмт хэргийн шинжтэй зүйлүүдийг бол хараа нэг холбогдох талбарт нь мэдээлэлд ингэ шалгаа явах. Ийм зөвцөлттэй. Энэ нэг их байгууллагаас ер нь хэрэг юм дээр ажиллаж ямар ямар. За ер нь бол их байгуулсан цагаас эхлээд нилээд олон энэ хууль бус үйл ажиллагаа явуулдаг пэйжүүдийг илрүүлээд талсан зөвсөөх ийм ажиллагаатыг явуулж байна. За энэ одоо зөвөр ингийн жишээ л хэлээд одоо 20-0 цагаас хойш дуудлагаар арх худалдаалж байгаа юм асуудал. Энэ бол сошиал орчинд бол ахтахаа байна. Энтэй тэмцэлээр ажиллаж байна. За мөрөөдө тоглоом үйл ажиллагаа 100 гаруй аккаунт байна. Одоо пэйж. Энийг үйл ажиллагаа сооч. За сүүлийн үед одоо иргэдээс цагдаагийн байгууллагууд нилээдгүй ирүүлж байгаа. Тэр донттой одоо юу гэтсэн юм. Өсөр насны хүмүүс зориулсан юм пэйж. Дотор нь бага насны хүүхдийг сатар самуун бичлэг дуруу татсан юм пэйж болсошгүй. Энэ дэр ажиллаж байна. Facebook компанитай халуух мэдээллийг харилцаа холбоор хүргээд энэ чиглэлээр ажиллаж байна. Энэ насан туршийн хүүхдүүдийн хүүхдүүд дунд сатар самуун сурччилсан. Сатар самуун одоо бичлэг түгээсэн гэдэг юм уу. Энэ хүүхдүүдийг татан оруулсан иймэрхүү нууц группууд нэлээдгүй байна. Тэгээ энтэй бол цагдаагийн байгууллагууд тэмцэж байна, олж илрүүлэх чиглэлээр ажиллаж байна. Энэ дээр бас эцэгчүүдтэй нэг одоо анхааруулж хэлэхэд энэ хүүхдүүдийн сошиал орчинд хандлт хийж байгаа зүйлүүдтэй нэг анхааралч одоо энэ зүйлүүдийг нэг харахгүй бол бас өндөрлөлтэй байна. Бага насны хүүхдүүд хурж жагаад бүтэн зүрхмөргийг авчдаг, хатгалдаг, төвөр эргээ дарамтлаг. Тэгээд одоо босод янз бүрийн зүйл нэхэн шаарддаг, өөрийнхөө хүслийг гүйцэтгүүлэх шахал дарамт үзүүлдэг ийм өстө асуудууд байна шүү. Тийм учраас бид нэр эцэгчүүд бид нар хамтраад энэ асуудал тэмцэх хэрэгтэй. За яг ийм хүү дарамтанд өртсөн өсвөр насны хүүхэд байх юм бол одоо яг миний бичлэгийг энэ одоо юу үнсээ суулж байгаа хүүхдүүд байх юм бол айж өгөх зүйлгүй шууд ээж аваад хандаад ээж аваар хандаад цагдаагийн байгуулт мэдээлээрэй. Битээ тэр дарамтанд нь өртөөд хүссэн одоо тэр шаардж байгаа зүйлийг нь хийгээрэй. Хэрвээ тэр хийх юм бол тэр чинь улам л цаашаа зогсохгүй. Танд ямар нэгэн тийм сошиал орчин тийм дарамт мэдээлэл таны нэг удаагийн тий алдаа гэдэг юм уу зургаар ч эргээ дарамтлаад хамт олон ч дэлгэн фэйсбүүкээр цацсан матсан гэж дарамтлаж байгаа ийм мэдээлэл байх юм бол ээж авдаа хэлээ цагдаагийн байгуулт тандаа тэр хүмүүсийг эцэг сэр гүц хүслийн гүцтөж болохгүй шүү. Энтэй бол цагдаагийн байгуулт хамтаар тэмц тэр хүмүүсийг тэр хүмүүсийг бид нар олно хуулиар хүлээлгэн битээ хагараа гэж хэлээ.
нэг иргэдийн бичих одоо нэг коммитмент дээр ер нь ингээд иргэд бидний одоо бичих эрх мөрийг хааж байгаа юм. За энэ талаар маш олон ярьсан. Тэгээд тэр хүний үзэл бодлыг илэрхийлэх хэвлэнэт гэрчлэл халдаад байгаа асуудал байхгүй. Яагаад энэ тал руу мушгаад байгааг ч би ойлгохгүй байна. Энэ сошиал орчин чинь эрүүл бус үйлдэлүүд маш олон байна. Энийг тгүүл ингээд зүгээр орхих уу хэдүүлээ. Яах вэ? Миний саяны хэлсэн жишээ нь энэ ихэдл маш олон биш шүү дээ. Энэ зүйлүүд төрч уламжлалт гэмт хэрэг үүртлийн сошиал орчин руу ч шилжиж орчлоо шүү дээ. Бид энтэй тэр үйлдэж байгаа аргатай тэр аргаар нь л тэмцэхгүй өөр бид нар годомчинд гац шүүмжлээд энийг олж чадахгүй шүү дээ. Энэ сошиал орчинд үйлдэж байгаа гэмт хэрэг сошиал орчинд нь л бид нар барих шүү дээ. Тэгэхээр энэ дэр бол буруу ташаа байлгаад байгаа юм. Тэр 2 сая 200 мянган фейсбુક хэрэглэгчийн комментиг шүүгүүд байж хад бид нар тийм за зайч байхгүй.